За хөтөлбөрийн анхаарал хамт уулзагч та бүхэндээ баярлалаа. За хэлэлцүүлэлт оролцох зочид маань хэдэн ирсэн байна. Бид ирсэн зочдоо та бүхэндээ танилцуулъя. За Монголын хүнсний худалдаа эрхлэгчдийн нэгдсэн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Ган Чимэг. За Монголын жижигхэн худалдаа дэмжигчдийн холбоо гүйцэтгэх захирал Чулуунбаатар. За Central Express CBS компани менежер Солонгоноор хүрэлцэн ирсэн байгаа. Урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. За бас үзэгчдод авч мэдээлэл өгөхөд Монгол үндэсний худалдаа ажилтнуудын танхимаас за өнгөрсөн 5 гарагт тамхины худалдааны зохистой хяналт сэдвтэ дугуйр ширээний ярилцлагыг зохион байгуулсан байгаа. Тэр энэхүү дугуйр ширээний ярилцлага маань хэр үр дүнтэй болвоо гэдгээс хэдүүлээ ярилцлага эхлэе. За тэгээд үзэж байгаа хүндийн өдрийн мэндийг Монголын жижигхэн худалдаа дэмжигчдийн холбоо төрөмс байгууллагаас санаачлаад худалдаа ажилтнуудын танхимтай хамтраад тамхины зохистой хяналтын тухай за тамхины хэрэгжиж байгаа хуулийн хэрэгжилтийн явцын талаар дэлгүүр эрхлэж болоод за улсын хурлын гишүүн за эрх бүхий байгууллагууд болон бусад гайлын байгууллагуудаас төлөөлөл оролцуулаад за энэ хуулийн хэрэгжилттэй холбоотойгоор олон улсын экспертүүдийг оролцуулсан ийм дугуйр ширээний ярилцлагыг бол амжилттай зохион байгууллаа. За энэхүү дугуйр ширээний ярилцлагын хүрээнд гарсан нэгдсэн зөвлөмж нэгдсэн үр дүнгээ бид бүхэн улсын хурлд өргөн байхаар бэлтгэж байна. Тэнд ер нь ямар санал илүү тусгав? Өнөөдөр тамхины хяналтын тухай хууль хэр үр дүнтэй байна. За магадгүй хэрэгжилтэн дээр нь бид нар илүүтэй юуг анхаарах хэрэгтэй байна гэдэг ийм санал тэр зөвлөмжөд тусгагдсан байна. Тамхины хяналтын тухай хууль 2005 онд Монгол улсад батлагдаад хэрэгжилт нь 2013 оноос ширэгдсэн байгаа. 12 болон 15 онуудад нэмэлт өөрчлөлтүүд орсон байгаа. За ялангуяа 2015 оны нэмэлт өөрчлөлтөөр дэлгүүрүүдэд тамхи худалдаалах болон тамхи үйлдвэрлэх тусгай зөвшөөрөл олгох гэдэг олон зүйлүүд дээр тодорхой хоригуудыг бол оруулж өгсөн байгаа. Тэгэхээр энэ хоригууд нь дэлгүүр эрхлэгч болоод за магадгүй тамхины хэрэглээнд хэрхэн үр дүнтэй байна вэ гэдгийг нэгдүгээрт бол үр дүнгийн хэмжсэн ийм боловсон. Хоёрдугаарт бол цаашдаа тэгвэл энэ дээр бид нэр олон улсын туршлагыг аваад ямар үр дүнд хүрч болох вэ? Мөн түнчлэн энэ оны намрын чуулган дээр тамхины хуулийн шинжилсэн хариулга дахин бас улсын хурлд өргөн баригдсан байгаа. За тийм учраас бид бол хууль батлагдсны дараа энэ хууль бол болохгүй байна гэж ярихаас илүүтэйгээр хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдахаас өмнө бид нэр энэ хууль хэлцүүлгээ хийж хууль санаачлагч болоод одоо эрх бүхий байгууллагууд хөрвүүлэхээр болсон байгаа. Бас үзэгчтэй бас товч мэдээллийг тоо мэдээлэл өгье гэж бодож байна. За өнөөдрийн байдлаар нийслэл Улаанбаатар хотод худалдааны газрын тоо 5189 зөвшөөрөлтэй байж болох гэсэн байна тийм ээ. За Монголын жижиг дунд бизнес эрхлэгчдийн холбоо төрийн бас байгууллагын гишүүн 900 гаруй ийм цэгт за тусгай зөвшөөрөлтэйгээр 1982 аж ахуйн нэгж тамхи худалдаалж байна гэдэг ийм мэдээлэл байна. За Хаануул дүүрэгт 280, Сүхбаатар дүүрэгт 199, Баянгол дүүрэгт 113, Баг хангай 4, Налайх 77, Баянзүрхт 459, Чингэлтэй дүүрэгт 253, Сонгон хайрхан дүүрэгт 550, Багнуур дүүрэгт 46 гэдэг нийтээ 1982 аж ахуйн нэгжээр тамхи худалдаалж байна гэсэн ийм мэдээлэл байна л да. Тэгэхээр тамхины хяналтын тухай хууль гарснараа сургуулийн орчинд 500 м гадагш талбай тамхи худалдаална гэсэн ийм зүйл заалт байгаа. Магадгүй өнөөдөр тэр хуулийн зүйл заалт маань хэр амжилттай хэрэгжиж байна гэж та бүхэн хэлдэг. Жишээ нь одоо яг бизнес эрхэлж байгаа тийм ээ. Аж ахуйн нэгжийн төлөөлөөс би асууж бодож байна. Та сайн бицгоно энэ өдрийн мэндийг өргөе. Би Монголын хүнсний худалдаа эрхлэгчдийн нэгдсэн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Ган Чимэг гэдэг хүн байна. За ингээд манай энэ холбооны бараг 60-аас 70% 8 нэрийн дэлгүүрийн институт багтдаг. За тэгээ би өнөөдөр төлөөлөл нь болоод ирж байна. Өөрөө би бас 8 нэрийн хүнсний дэлгүүр эрхэлдэг. За энэ хууль бол ер нь урдны Эрдэнэ чимэг гишүүний батлуулсан энэ хууль бол нэг талдаа олонтой. Одоо олон нийтийн газар тамхи татахгүй байх энэ төр нь бол их зүв байгаа. Нөгөө талдаа болохоор зэрэг жижиг дунд бизнес эрхлэгчтэй их дарамтлсан, их дарамт учруулсан тийм л болсон. Яагаад гэхээр зэрэг 500 м-ийн радиус гэдэг үл их том радиус байгаа юм л да. Тэгэд энэ том радиус дотор чинь ерөөсөө одоо нэг автобусны бодлыг эцэслэхэд ганц хэрхэж тамхи зардаг дэлгүүр болчихно. Тэгэхээр зэрэг одоо энэ жирийн иргэд тэр одоо 500 м-ийн тойрогоос бүр хол очиж тэр тамхиа авчаад гэртээ орох уу, гэртээ ойрхон байгаа худалдааны цэгээс аваад тамхиа авчаад гэртээ орох уу гэдэг их сонио асуудал болоод байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг энэ ойр байгаа газартаа л одоо хүн үйлшүүлнэ шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ хүмүүс бол энэ хууль бол яг энэ талдаа хуурай хууль болоод амьдралд ерөөсөө хэрэгжихгүй болчиход байгаа. Өөрөөр хэлбэл одоо далд худалдаа, тамхины худалдаа бол бий болгочиход байгаа юм л та. Яагаад одоо энэ далд худалдаа бий болчиход байна гэхээр ард түмний хэрэгцээ байна, шаардлага байна. Нэг дэлгүүр рүү орж ирээд бүхэл хүн одоо өөрхийн хүнсний юм
бүгдийг аваад гарахыг хүсдэг шүү дээ. Түүнээс би одоо 500 м гаражаас хол очиж тамхи авчаад автобусаар дахин яваад ирээд би одоо манай дэлгүүрээс талхаа авах гэсэн юм байхгүй. Энэ ингээд амьдрал ерөөсөө нийцэхгүй хуурай хууль болсон учраас даалд худалдаа бизнес бол одоо ингээд өргөжин тэлж байна. Тийм учраас зэрэг одоо миний гол одоо манай 8 нарын хүсний дэлгүүр эрхлэгчдийн гол хүсэл бол 500 м-ийн радиус гэдгийг болиулах хэрэгтэй гэж үзэж байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаар 18 нас хүрээгүй л тамхи зарахгүй байх хэрэгтэй. Гэсэн ийм саналыг бол дэвшүүлээд байгаа. Түүнээс гадна одоо энэ хууль боловсруулж байгаа манай улсын их хурлын гишүүд одоо яг энэ халуун тогоонд байгаа бид нараас бол одоо санал бодлыг авч хуулиндаа тусгаж хэл байх шаардлагатай л гэж үзэж байна да би. Тийм учраас л одоо энэ түрүүний баталсан тамхины хууль бол хуурай хууль болсон л гэж үзэж байна. Нэг талдаа бол нөгөө талдаа одоо жижиг дунд бизнес эрхэлж төрийн нуруунаас одоо төрийн одоо нуруунаас үүрэлцэж өөрсдөө тижээж ажлын байр бий болгоод олон гэр бүлийг тижээж явж байгаа биднэрт бол маш их дарамттай хууль болсон. Тэгэл одоо ингээл янз бүрийн цагдаагийн байгууллага өөргөө гүйцэтгэж яах гээд орж ирнэ бид нарыг дарамтлана. Мэргэжлийн ялтынхан орж ирнэ. Энэ бүхэн бол одоо жижиг дунд бизнес эрхэлж байгаа биднэрт бол маш их дарамттай хууль болсон шүү. Тэгэл улсын их хурлын гишүүдэд хэлмээр байна. Жижиг дунд бизнес эрхлэгчдийн төлөөлөл болгож бид нар бас яг түүцнүүд тийм ээ бас жижиглэнгээр одоо бараа бүтээтгүн худалдаадаг одоо дэлгүүрүүдээр орж сонссон байгаа худалдаач тий. Тэгээ тэр яриаг одоо үзэгчтэй хүргээд хий. Ажил байна л да. Тэгэл энэ ч одоо аль болохоор юу л хийж байна л да бид нүд чинь нөгөө нэг сургууль цэцэрлэгтэй ойрхон болохоор бас тамхины талаар жоохон асуудалтай байгаа учраас тэгээд яг баяам болоод байна л гэж бодож та тийм. Яг юу бол одоо татвар матвар 9 шидийн юм нь бол өгөх улсуудаа өгөлгүй яах вэ? Хажуугаар нь хамаагүй улсууд бас худлаа үний юм яриад орж ирээд байгаа байхгүй. Тийм ч юм уу, ийм ч юм уу гэдэг. Тэгээ яг яасан юм бол манайх ч одоо зөндөл сард нэг 100,000 цаасны гарлага гардаг шүү дээ. Дөрөөсөөсөө гадна төгрөг уснаас гадна бүх юмнаас зүгээр тийм ч татвар гэж ирээд байдаг байхгүй. Өөр тийм байхгүй. Тодорхой хэмжээний ер нь бол нөлөөлнө ш. Тэгээ ингээд зарах гэхэлэр нөгөө нэг олсон штэ тамхины нолынх нь ашиг цагдаа нар ирээд тамхитай өвдөд хураагаад аваа явцдаг. Тэгээ олсон ашигнаас нь давуулаад ингээд торгуул нь олонгууд хамгийн бага хэмжээнд 300 гэ торгочдөг. Ер нь бол айгүй хэцүү байдаг ш. Орлогот бол нөлөөлнө ш. Ерөнхийдөө бол хүүхдүүд бол чихэр бав юу жижиг сажиг л юм аа. Томцол болонгоо зогсож одоо хатуус таксины жолооч орж ирэх хэрэгцээ нь болохоор аваад гардаг. Тийм ингээ хоогоод хориод ингээд ирэхлээр чинь орлогонд бол маш их нөлөөлнө бас. Ер нь бол тэгэл цагдаа нар бол байнгын ирээстэй, байнгын торгоостой. Тэгээд яг юугаа олонгод яг бүр зарахгүй байхаар ер нь бол орлого чихэр бавны юу тийм их нэг хөдөлтгүй ш. Гол нөгөө юунууд жолооч юунууд ширхгийн тамхи юунд чи явдаг болохоор зарахгүй болоод ирэхлээр чинь нөлөөлнө. Тэгээ олсон ашгаа болонго хамгийн гол цагдаа нарт торгуулаар өгчдөг болохоор жоохон тийм л гэдэг. Одоо энэ сургуулаас 500 м-ийн одоо ойролцоо энэ тэргээл тэр чинь жоохон онцгой үед. Харин насан туршгүй хүүхдэд худалдан борлуулахыг хориглоно тийм үү? Насан туршгүй хүүхдэд чи тэдэн төрний тамхи тэгээ ширхэхээр зарчихсан байна. Гэх юм бол тэрэн дээр өндөр арга хэмжээ авал та. Тэгэх юм бол болж байна. Тэгэхгүй зүгээр хүүхэд одоо ерөөсө 500 битгий байтга километр гүйччихвэл тамхи аваад татаад явж штэ. Тийм л байна. Над гаргасан хууль нь одоо буруу гэдэг юм юу гэдэг миний бодол юм штэ бас. Та бол ингэ тодорхой хэмжээнд бизнес эрхэлж байна. Одоо шинэ нэг харахад одоо ингэ орлого юм ямар бас одоо ингэ талхаа бодсоор тодорхой хэмжээнд нар орлого буруу нэг тийм. Яг нөлөө байх нь байгаа. Гэхдээ надад бол мэдрэгдэж байгаа юм байхгүй. Би ч нөгөө олон төрлийн юм зараад энэ төр гэж байгаа болох төр нэг нөлөө байхгүй. Гэхдээ толгойтой болон орж иж тамхиг асуудаг болох төр бас нэрэж би зарахад тийм болов гэд 2 ч удаа 3 ч удаа торгуулснаас хойш болчихсон л байна. Одоо би чинь нөгөө цагдаа нар чинь нөгөө торгуулаа хийчихсэн үл гэдэг байхгүй. Би яагаад би торгуулах ёстой юм бэ?
гэдэг байхгүй. Яагаад гэвэл би юу ч зараагүй учраас хүнд торгуулах хэцүү л байгаа байхгүй. Би бас амьдрах гэж байгаа юм. Тийм л байна. Тэгэхээр саний ярьслага авсан худалдаачид бол ер нь бол хэдийгээр одоо хуулиараа бид нар тамхи зарах хэрэггүй болчихсон байгаа боловч одоо бид нар бас тамхи зарахгүй бол за худалдаа маань одоо маш их одоо багасдгаа гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Энэ танахны ч гэсэн өгсөн тоо баримтан дээр байсан тийм ээ. Жижиглэн худалдааны дэлгэрүүд бүтээгдэхүүнийг байршуулахыг хоригдсон хоригоос шалтгаалаад борлуулалтынхаа 20% ингээ алдаж байна гэж. Тэгэхээр магадгүй энэ бол даалт хэлбэрт орсон. Гэхдээ тамхи борлуулалт бол байсаар байгаа гэдгийг сайн хүмүүс ярьж байгаа байхгүй. Энэ та бүхэн дээр хэр нөлөөлж байна? Ер нь бол энэ бол амьдралд бол бодиттой байгаа. Яг тэгвэл тэр баталсан хуулийн эрчим гишүүний гаргасан хууль чинь хуурай авна шүү дээ. Тий. Тэгээ бид нар бол ерөөсөө даалт бизнес хийж ерөөсөө хүсээгүй. Энэ буруу хууль гарцсан учраас л бид нар ингээд одоо даалт 8 худалдаанд айсан, эмээсэн тийм 8 худалдааг хийж шүү дээ. Хуулийн 100 гаруй бид нар сайхан л амьдарч их орондоо. Одоо би ихэд Солонгос улсад ажиллаж амьдарч ирсэн байсан. Солонгосын захын зүгээр л төснүүд тамхи зардаг. Тэглээ тэр улс хөгжөөг биш хөгжсөн Азийн бар болсон биш. Тэг яг манайд дандаа ингээд хууль гарахаар одоо би энэ улсын хурлын гишүүдийг боддгийг шүү дээ. Ард түмний сайн сайхны төлөө гэж гарч ирдэг. Одоо жижиг дунд бизнесийг дэмжинэ гэж гарч ирдэг. Тэгсэн мөртлөө дандаа ингэж даасан, доошлсон, авилгал хийх ахвалыг бий болгосон, ард түмний ингээ юмнаас айсан, имээсэн ийм хууль гаргаж шүү дээ. Гэхдээ яаж манай Монгол улс хөгжих вэ? Тамхины хяналтын тухай хуультай болсноороо бид дам тамхиталтанд өртгөнд багассан. Гудамжинд тамхи татж байгаа хүмүүс нь багассан шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дээр та бүхэн юу гэж хэлэх юм? Үнэхээр би бол тэрийг үгүй гэж хэлнэ. Тийм багасаагүй. Ямар ч тийм судалгаа гараагүй. Чухам ямар гэдэг төрийн байгууллагаас нь тийм төрийн бос юм уу төрийн байгууллагаас нь тийм судалгаа үнэн бодитоор авчихсан. Тийм тоо хаа. Одоо импортоор оруулж ирж байгаа тамхины тэр бизнес бол одоо дүн тоон буураагүй гэсэн тийм юу телевизээр явж байсан шүү дээ. Дүн буураагүй харин ч бүр одоо импортоор орж ирж байгаа тамхины хэмжээ өссөн л гэж харж байсан. Гэхдээ энэ саний хүмүүс ярьсан шүү дээ. Бид бол тамхиа худалдаалч л байгаа. Цагдаа нартаа торгуулаа төлчдөг. Татвартаа нэмж торгуул төлдөг. Харин ч илүү их мөнгө төлөөд байна бид нар. Гэдэг зүйл яриад байсан л да. Тэгэхээр тамхи худалдаалах нь багасаагүй гэсэн үг үү? Ерөөсө багасаагүй гэж би хэлнэ. Жишээг болгож одоо тамхи худалдаалдгүй аж ахуйн нэгжээс бид нар төлөөл авчирсан тийм ээ. Central Express CBS гэдэг компани менежер Солонгоо ажиллаж байгаа. Та бүхэн тамхи худалдаалахгүй байгаа. Энэ танай бизнес юу ямар нэгэн байдлаар нөлөөлж байна уу? За сайн бацгаана уу өдрийн мэнд хүргэе. За манайх Монголд анх удаа convenience store буюу ая тухтай дэлгүүрийг 2015 онд нээгээд ажиллаж байна. Манайх олон улсын стандартын дагуу үйл ажиллагаа явуулж байгаа учраас Монгол улсын хууль тогтоомж бүх дүрм журмыг мөрдөж ажиллаж байгаа. Тийм болохоор бид нар яг энэ хуулийн хүрээнд тамхины борлуулалтыг огт хийхгүй байгаа. За энэ мэдээж бидний бизнес нөлөөлж байгаа. Одоо жишээ татах юм бол 7-Eleven гэдэг дэлгүүр байдаг та бид бүгд мэднэ те. Энэ болохоор нийт дэлхийд 60,000 гаруй сүлжээ дэлгүүртэй. Нийт барааны дэлгүүрийн барааны нэр төрөл нь 2500-аас 3000 нэр төрлийн бараатай. Боловч нийт борлуулалтын нь 18% нь зөвхөн тамхины борлуулалтын дүн эзэлж гин гэсэн судалгаа гарсан байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ нь мэдээж эргээд бидний бизнест нөлөөлж байгаа нь харагдаж байна. Тэгэхээр тамхи худалдаалах сонирхол бол байдаг л гэсэн үг үү? Тийм. Тэгэхээр одоо яах ёстой юм бол? Та бүхэн ямар саналыг гаргаж байгаа? Одоо тамхины тухай хууль, тамхины хяналтын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах санал өгч байгаа юм байна шүү дээ, тийм ээ? За тэгж байгаа юм. Тэгэхээр энэ шинжилсэн хариулгын хуулийн төсөл дээр нэлээд хэдэн заалтуудыг өмнөх 15 он шинжилсэн хариулсан хуулийн төслөөс чангатгаад оруулаад ирсэн байгаа юм. Тэгэхээр жишээлх юм бол нэгдүгээрт нь бол юу байгаа юм? Аж ахуйн нэгжийн тусгай тамхины тусгай зөвшөөрлийг авахдаа хуучин бол зөвхөн сум дүүргийн засаг дарга авдаг байсан бол одоо эрүүл мэндийн яамнаас зөвшөөрөлтөөр давхар авдаг болчихж байгаа. Тэгээ энэ нь бол нөгөө л нөгөө төрийн хүнд сурталчилан асуудлыг бол нэг шатаар нэмээ явчихж байгаа. Өөрөөр хэлбэл дэлгүүр тамхины тусгай зөвшөөрлөө авахдаа бас нэг шат амжилгаар орж иж тусгай зөвшөөрлөө авах ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Тусгай зөвшөөрлийг дагаад дэлгүүрүүд болоод за төрийн байгууллагын хяналтын байгууллагуудын хооронд үүссэн тэр авилгалын асуудалд бол ялангуяа манай холбооны гишүүд дээр юм уу жижиг дэлгүүрүүд дээр бол айгүй их кейсүүд байдаг. Түрүү ярьсан тамхины худалдааг хоригдсноороо орлого 20%-аар буураад байна гэдэг нь зөвхөн тамхины худалдаа буураад байгаа зүйл биш байгаа юм. За. Тамхиг дагаад бусад одоо нэг хэрэглэгчийн худалдаа авалтууд нь түүнийг дагаад жижиглүүрээс худалдаа авалтууд нь буураад байгаа юм. Тэр нь ямар учиртай? Одоо яг хүн тамхи авахдаа зөвхөн тамхи аваад гардггүй тамхитай
нөгөө өдөр тутмын хэрэглээ болцсон учраас өдөр тутмын хэрэглээний бүтээгдэхүүнүүдийн жижиглүүрүүдээс авах хандлага нь буураад байгаа учраас жижиглүүрүүд өөрийн орлогоо доктортой байлгахын тулд хүссэн хүсээгүй лангууны араас тамхиг зараад байгаа. Энэ нь бол өөрөө нэгсэндээ хуулиараа жижигхэн худлаа хэрэглэгчдийг бол хууль зөрчих асуудал руу өөрсдөө ингээд түлхээд байгаа асуудал байгаа юм л да. Тийм. Өөрөөр хэлбэл байгаа хууль маань эргээд амьдрал дээр хэрэгжих боломжгүй учраас таны хийж байгаа хуваарай хууль байгаа учраас хууль зөрчих аргагүй байдал хүргээд байна. А нөгөө тэгвэр тэн дээр цагдаагийнхан болон одоо хяналт тавьдаг байгууллагууд нь одоо авилгал хийх ахуулыг улам бүр нэмэгдүүлээд байна гэсэн. Тийм. Тэгээ одоо би бас нэг юм ярихад яалаа л та одоо ингээд тамхины одоо шалгалт юмнаа хувь хүнийг бол 300 мянгаар торгоно. За аж ахуйн нэгж болохоор зэрэг нөгөө торгуулийн хэмжээ нь маш олон дахин нэмэгдээд 2 саяар торгоно гэж байгаа байхгүй юу? Тэгтээлээ бид нөр өөрсдөө тийжиж гэр бүлээ тийжиж юм шүү. Одоо 4-өөс доотлон 4 тэгэл 10-аад ингээ ажлын байр бий болгож байгаа байхгүй юу? Тэр хүмүүсээ бид нэр юугаараа тийчих юм? Яаж цалингаа тавих вэ? Яаж татвар авах вэ? Нийгмийн дадлын шимтгэлээ яаж хийх вэ? Бид нар чинь бас тодорхой хэмжээгээр жоохон ч гэсэн тий бусад төв нэмрээ оруулаад явж байгаа. Тэгэхээр одоо тэр том торгуулийг бид нар юугаар төлөх вэ? Улгаан хийх үү? Удлаа хийх үү? Хоёр сэдвэр байхгүй шүү бид нарт. Иймэрхүү л болчиход шүү дээ. Ер нь одоо таны ард тийм ээ ганц чимэг Монголын хүнсний худлаа эрхлэгчдийн нэгдсэн холбоо гэдэгт ер нь хичнээн аж ахуйн нэгж багтд юм бол тийм ээ. Та хичнээн хүний дуу хоолой хүргэж байгаа юм. За би 1300-аад гишүүнчлэлтэй манай одоо ерөнхийдөө бол 60-аас 70% 8 нэрийн хүнсний төлөвлөлтүүд байдаг. Тэд адилхан юм бүгд адилхан саналтай. Гэхдээ бас энэ хуулийн чодөр бас юм байна шүү дээ. За нэг хэсэг нь тамхи зараад болоод идэг. Яг адилхан бизнес эрхэлж байгаа мөртлөө нэг хэсэг нь тамхи зарж болохоо болждаг. Тэгэхээр энэ хууль чинь шудраг бос байгаа зү. Бүгдэд тэгшүүлжлэхгүй шүү. Тэгэхээр энэ дэр одоо зарим бус нутагт бол тусгай зөвшөөрлийг яг нэг хуулийн загварт нь авч болоод зарим бус нутагт жишээлх юм бол Шингэлтэй дүүргийн 1-ээс 6 дугаар хороонд бол ерөөсөө огт тамхи худалдаалах боломжгүй нөхцөл байдал бий болчиход байгаа. Өөрөөр хэлэх юм бол сургуулиуд их ойрхон гэсэн үг. Ойрхон. Тэгээ хуучин хуулийн дээр бол сургууль цэцэрлэгээс 500 м радиуст худалдах боломжгүй гэж заасан бол шинэ хуулийн төсөл дээр бол сургуулийн өмнөх боловсрол болоод хүүхдийн байгууллагуудыг нэмээд өчгсөн байна. Ингэснээрээ бол нийт одоо Улаанбаатар хотын газар нутгийн 90% нь бол тамхины худалдаа бол хориглогдож байгаа юм. Тэр ийм хуулийн төслийг л манай хуулийн хүмүүс маань оруулж ирээд байгаа. Гэхдээ энэ дээр бол аж ахуйн нэгж байгууллагуудаас бизнес эрхэлж байгаа хүмүүсээс ямар нэгэн байдлаар санал авсангүйгээр оруулж ирж байгаа. Яг хөө тэдний гол тайлбарлаж байгаа зүйл бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тамхины суурь конвенцийн дагуу энэхүү өөрчлөлтийг оруулж ирж байгаа гэсэн тайлбарыг өгч байгаа шиг байгаа юм. Гэхдээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэргэд хяналтын суурь конвенцэд бол зөвлөмж төдийгээрээ байгуулсан. Өөрийн орны одоо онцлог тохирсон бизнес эрхлэгчдийг хамгаалсан тийм эрх зүйн орчин бүрдүүлэх зайлшгүй шаардлагатай байгаа л да. За хоёр дахь энэ шинжилсэн хуулийн төсөл дээр бол тамхиг ил худалдаалахгүй гэсэн залтыг оруулж гисэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол лангууны ард сар болгоны нийгэмд арх худалдаалахгүй гэж нэг хаалт хийдэг шиг. Тамхиг бас ерөөсөө тогтмол наагур нь хаалттай цаана ямар тамхи зарагдаж байгааг тодорхой бос цагаан дээр хараар тамхи гэж бичээд худалдаална гэж байгаа. Тэр энэ нь бол олон улсын ялангуяа дугуй ширээний ярилцлаганд орсон экспертүүд бол хэлж байгаа далд зүйл бол хүний сонирхлыг улам их татдаг. Хүүхдүүдийг насан туршаагүй хүмүүсийг тамхиталтаас бууруулна гэж үзэж байгаа бол энэ бол хамгийн буруу зам юм а гэдгийг бол тайлбарлаж байгаа юм л да. Ер нь ийм жишгүүд хаана байдаг юм бол яг манайх шиг сургуулийн орчид 500 м-ийн зайд тамхи худалдаалахыг оргилсан одоо бол манай тамхи ил худалдаалагдаж байгаа тийм ээ. Тэгэхээр ийм жишгүүд ер нь хаанаас авсан байдаг юм бол та бүхэн өөрсдөө яг энэ талаар ер нь хэр судалсан бай тийм ээ. Бид магадгүй өнөөдөр одоо тамхины тухай хууль хяналтын тухай хууль гарснараа за гудамжин тамхи татах нь олон нийтийн газар тамхи татах нь бар эсрэг тамхи татах нь одоо хориглогдсон боловч үнэхээр гудамжин тамхи татж байгаа тэр дээр хяналт тавих тэр арга бас байхгүй л байгаа шүү тийм ээ. Хин тэрэнд хариуцлага тооцох юм гэдэг нь бас өнөөдөр хүртэл байхгүй байгаа. Та бүхэн өөрсдөө хэр судалгаа шинжилгээ хийж байна. Магадгүй судалж шинжилж энэ туршлагаас бид нар авах юм байна гэдэг. Тийм зүйл ер нь санал тавьж байгаа юм. Бидний энэ дугуй ширээний ярилцлагын зорилго нь ерөөсөө л өөрсдийнхөө санал бодол туршлага мэдээлэлээ солилцож ялангуяа олон улсын хэмжээнд энийг судалж яг бодиттой хэмжээний саналуудыг улсын хурлд өргөн барих нь зөв юм байна гэдэг зорилгоор бид энэ дугуй ширээний ярилцлагыг хийсэн байгаа. Жишээлбэл Казахстан улс гэхэд яг манайх шиг 500 м радиусын хориглолт хийж исэн юм бэл. Тухайн үед бол яаж исэн гэхээр 60 мянган дэлгүүр эрхлэгч нь бүгд эсэргүүцээд энэхүү хуулийг бол өөрчилсөн байна. Сингапур болон
одоо Оросын холбооны төлөөлөгч ч гэсэн тэгээ өөрсөндөө тодорхой хоригуудыг ямар хэмжээгээр бууруулж ирсэн, энэ эдийн засгт ямар сөрөг нөлөөтэй байсан талаар бол бас улсын дээр бол ярилцж байсан. Та бүхний хувьд ямар саналтай байна? За ер нь 500 метрийн радиус гэдгийг бол ер нь сая энэ туушрын ярьцлаган дээр ярьсан л да. За Герман улсад бол ийм хориг байдгүй мэлээ, Америкт байдгүй мэлээ. Тэгэхээр энэ хоригийг бол ер нь болиулах хэрэгтэй л гэж би үзэж байна. Нэгдүгээрт энэ 500 метрийн радиус гэдэг бол болиулах хэрэгтэй байна. Хоёрдугаарт 18 нас хүрээний хүнд тамхи зарахгүйг хуульчилж оруулах хэрэгтэй. Тэрийг одоо яг амьдрал дээр бид нэр энэ тамхи зарж байгаа 8 нэрийн хүнсний дэлгүүрүүд маань яг бодитоор биелүүлэх хэрэгтэй. Хүүхд тамхи зарахгүй 18 нас хүрээний хүн тамхи зарахгүй гэдгийг биелүүлэх хэрэгтэй. За энэ хоёрыг бол голчлон ер нь энэ хуулинд бол одоо шинжилсэн хуулийг олсруулж байгаа улсын хурлын гишүүдэд энэ хоёрыг голчлон оруулах шаардлагатай байна гэж хэлмээр байна. Одоо бол ер нь хүүхдүүд уучлаа. За таны санаас. Олон улсын стандартын дагуу үйл ажиллагаа явуулж байгаа одоо бид нар шиг юм сүлжээ дэлгүүрүүдийн хувьд бол яг олон улсынхаа жишгийн дагуу хэрвээ насанд хүрээгүй хүүхэд одоо магадгүй тамхи архи авах гад ирлээ гэхэд тэнд үйлчилж байгаа хүмүүс маань тухайн хүний иргэний үнэлгээг нь шалгадаг тийм бичиг баримтыг нь шалгаад яг дүрм журмынхаа дагуу үйлчлэгийг үзүүлдэг. Тийм болохоор ерөнхийдөө ийм стандарт олон улсын стандартад нийцсэн дэлгүүрүүдээр худалдаа бол ерөнхийдөө зөв гэж үзэж байгаа. Тэгэхээр одоо ч тамхи зарж байгаа гэдэг байгаа шүү дээ. Хүүхдэд ер нь зардаг юм болов? Зарахгүй. Яаж мэдэх вэ? Яаж мэдэж тэр хүүхд өгөхгүй байх вэ? Өөрөөр хэлбэл та бүхний санал дээр иргэний үнэлгээг шалгах замаар тусгаасан карт ашиглагддаг санал гаргасан байх шүү дээ, тийм ээ? Тий. За энгийн амьдрал дээр үл яг нөгөө харна шүү дээ. Хараад хараад за энэ бол жоох хүүхдээ наа болохгүй. Тий. Тэгэл одоохондоо бол яг тэр иргэний үнэлгээг үтсэн юм байхгүй л юм л та. Ер нь яг энэ саналаа та бүхэн өөрсдөдөө ярьдаг. Өөрөөр хэлэх юм бол 1300 тийм ээ худалдаа эрхэлж байгаа тэр аж ахуйн нэгжүүдэд энэ саналаа ер нь хэлдэг. Тэдгээрээс ер нь яг түрүүний бидний ярилцлага авсан худалдаа эрхлэгчтэй адилхан бид 70 тамхиа зарж байгаа. Цагдаагийн торгуулна. Татврынхны торгуулна дийлдэхгүй байна гэдэг ийм зүйлийг хэр ярьдаг бол. Яг л адилхан маа бодит амьдралд. Яг адилхан хүмүүстэй яг л адилхан. Жижиглэн худалдаа дэмжигчдийн холбоо гишүүдээсээ бол тогтмол судалгаа мэдээллүүдийг бол авдаг байгаа. Тэгэхээр яг 18 нас хүрээгүй хүүхдүүдэд тамхи худалдахгүй байна гэж бол юу бол байхгүй байгаа. Өөрөөр хэлэх юм бол харилцаа адилгүй байгаа. Тэгээ үүнийг бол хянах тос төвөгтэй байгаа. Өөрөөр хэлэх юм бол хуулиараа хяналтын механизм нь өөрөө тодорхойгүй учраас үүнийг хянаад энэ худалдаалсан дэлгүүр гэж ялгахад бол төвөгтэй нөхцөл байдал бий болоод байгаа юм. Зүгээр магадгүй ингэснээр надад тамхины гаднаас орж ирж байгаа экспортод бас нөлөөлж байна гэсэн ийм мэдээлэл бас байсан л да. Энэ тал дээр та бүхэн ер нь судалсан болов? Тамхины хяналтын тухай хууль хэрэгжиж ихснээр гаднаас орж ирж байгаа тамхи багассан гэдэг юм судалгаа судалсан болов? Би бол гаднаас орж ирж байгаа тамхины юу буураагүй л гэж би сонссон. Тий. Спорсон гэж юус сонсов. Зөв шийдлийг бид нар яаж олох хэвтан бол та бүхний саналыг одоо энэ дугуйшрын ярилцлагад оролцож байгаа хүмүүс хэр сонссон? Дугуйшрын ярилцлаганд бол бүх талын төлөөллүүд оролцсон байгаа. Ер нь бол санал нэгтэйгээр энэ хүү зөвлөмжүүдийг саналуудыг бол дэмжсэн байгаа. Бид яагаад энэ автомат машиныг санал болгосон гэхлээр бид нэр 2 жилийн өмнөөс Японоос туршлага судлаад яг энэ одоо нэг тамхи худалдааны автомат тоног төхөөрөмжөөр борлуулдаг. Тэр нь өөрөө одоо иргэний үнэлэх таньдаг карттай, картын дагуу худалдаа авалт хийдэг. Тэгээд тэр худалдааны автомат тоног төхөөрөмж нь мөнгө уншиж болно, карт уншиж болно. Гэхдээ Монгол төгрөгийн хувьд бол чанар муутай учраас бага мөнгнүүд бол уншихгүй байгаа тал байгаа. Гэхдээ бол энийг бол ялангуяа одоо нийт иргэдийн ихэнх хувь нь бол картаар үйлчлэгээ хийх боломжтой болсон учраас бол картаар худалдаа авалт хийхэд бол болохгүй зүйл бол байхгүй. За дээрэс нь худалдааны автомат тоног төхөөрөмжийг хэн зардлын гаргах вэ гэдэг асуудал байгаа. Төр гаргах уу, худалдаа эрхлэгч нар өөрсдөө гаргах уу гэдэг. Яг нь зарим улс орны туршлагад бол тамхи нийлүүлэгч болон тамхи үйлдвэрлэгч компани өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг борлуулахын тулд автомат тоног төхөөрөмжийн зардлыг гаргадаг ийм кейс шийдлүүд бол байдаг. Гэвч манай хуулинд бол тамхины компани өөрөө яг тийм арга хэмжээ зохион байгуулах, нийгмийн арга хэмжээ зохион байгуулахыг хориотой байдаг учраас энэ зардлыг боломжгүй
нөхцөл байдал үүсэж байгаа. Бидний хувьд бол жижигхэн худлаа дэмжигчдийн холбоо бол энэ санхүүжилтийг бол өөр зарчмаар бас шийдвэрлэх ямар арга зам байна гэдэг талаараас бүхий талыг судалж ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр үнэхээр яг автомат машин гэдэг тэгэнгүүт надад нөгөө нөөтийн машин орж ирж байна л да. Нөөтийн одоо баримт өгдөг болохын тулд худалдаа эрхлэгчд маань сая яаж яагаад одоо бас жигдэрч байгаа байлаа тийм ээ. Тэгэхээр хяналтын тогтолцоог сайжруулах хэрэгтэй гэдэг шүү дээ. Зүгээр санийх бол зөвхөн худалдан авалтан дээр хяналт. Тэгэхээр магадгүй бусад хяналтыг юу яаж сайжруулах хэрэгтэй юм бол? Хяналтын гол механизм нь бол өөрөө одоо нэгсэн нөлөөллийн хяналтууд байдаг юм байна л да. Манайх шиг бол хоргийн хяналт биш. Хяналт тавих нь зөв. Гэхдээ хяналт нь нээлттэй ил тод байх хэрэгтэй. Тэгжээж эрүүл эдийн засгийн суурь зарчим бүрддэг юм байна л да. Гэтэл бид манайх бол хуулиар өөрөө хоргийн заалтууд, метрийн заалтууд оруулаад байгаа нь өөрөө энэ нь өөрөө зөрчлийн шин чанартай зүйл бий болоод байгаа юм. Тэгэхээр бол 18 нас хүрээгүй 20 манайх хуулиараа 21 нас байгаа шүү дээ. 21 нас хүрээгүй хүмүүсийн одоо ухуулах сурчлагаан дээр анхаардаг ч гэдэм үү. Ялангуяа олон улс бол тэр тал руугаа илүү анхаардаг юм байна. Манайх бол шууд хоргийн шин чанарууд. Ер нь бол манай улсаас өөр одоо метрийн хязгаарлалттай улс орн одоохондоо байхгүй байна. Хуучин бол бид рүү хэлжсэн Казахстан улс 500 метрийн хязгаарлалт хийгээд тэрийг эргээд цэцэлсэн байна. Жишээлбэл. Тэгэхээр сургуулийн орчинд тамхи татахгүй байгаа энэ 500 м гэдэг бол сургуулийн орчноос шалтгаалаад байгаа шүү дээ тийм ээ. Сургуультай 500 м-д ойрхон байх юм бол тамхи худалдахгүй л гэдэг байгаа. Гэтэл та бүхэн юу үздсэн болов сургуулийн орчинд тамхи татах тэр байдал нь үгүй болсон юм болов. Энэ дэр хяналтын тогтолцоо яг өнөөдрийн байдлаар яаж явж байгаа шиг байна. Тэр өөрөөсөө анзаараагүй юм байна. Өөрөөр хэлбэл 500 м тамхи татахгүй байснараа үнэхээр сургуулийн орчинд тамхитлалт үгүй болж чадсан юм болов. Яг сургуулийн орчиндоо хашаанда тийм ээ жоохон сургуулиас одоо нэг 50 м-ийн зайтай энэ төр тамхи татахгүй байгаа бах. 50 м-ээс илүү тэгэл гараа явдаг хүмүүс дураараа л татна шүү дээ. Одоо автобусны буудлын модал дээр бол тамхи биш. Хүн болгон л харж байгаа зөндөө л яж байгаа. Автобусны буудлын дээр татаал зогсож байна. Тэрийг одоо та өөрөө хэлсэн шүү дээ. Ер нь хэрэгжүүлэх бих тий одоо жоохон хэцүү. Одоо нэг хүний нэг цагтаа татаж ирээд за чи татлаа чамд орно гэтэл тэр үнийг канон мөнгө авахгүй шүү. Тий тэр жишээтэй. Шинжилсэн хуулиар нэг зүйлд нэмэлт орж ирсэн. Байгууллагын нэг ажилтнаг тодорхой үүрэг дээр нэмээд тамхины хяналтыг хэрэгжүүлнэгээ заадаг ч гэсэн. Одоо дахиж тамхины хяналтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах. Яг зөв. Энэ төсөл дээр гэсэн үг тийм ээ. Тэгээд өөрөөр хэлбэл нэг ажилтнаг одоо манайхнаар бол нөгөө юуны ажилтан гэж байдаг шүү дээ. Онцгой байдлын юуны гамшигаа сэргийлэх зүйл дээр нэг ажилтан томилдог шиг. Одоо жишээ нь би ингээд үлзээ чи тамхи татчих болохгүй шүү гэж тамхи татах юм бол торох юм уу? Яг зөв. Тэр механизмыг ерөөс байгууллага дээр нь давхар нэг ажилтнанд нь үүрэг болгож өгч байгаа. Энэ механизм бол бас л манай олон улсын экспертүүд дугуйшрын нэрлэгт орсон хүмүүс бол энэ ерөөсөө хэрэгж боломжгүй зүйлээ. Дээрээс нь байгууллагын үйл ажиллагаанд одоо давхардсан зардал бий болгож байгаа зүйл байгаамаа. Тэр ийм хяналтыг бол ийм зарчмаар хийхгүй гэдэг дээр л санал нэгдсэн байгаа л да. Тийм. Танд санал байна уу яг энэ тал дээр? Тамхины хяналтыг яаж сайжруулах хэрэгтэй бол бид? Гол нь худалдаалж байгаа цэг дээрээ тэр насанд хүрээгүй хүмүүс хүүхдүүд тамхи татахгүй байлгах дам тамхитлалтаас сэргийлэхийн тулд яг худалдаалж байгаа тухайн цэг дээрээ л хамгийн сайн хяналт хийх хэрэгтэй баг. Тэднэрд хариуцлагатай тий заавал тэр хүнд юмаа үнэлгийн шалгаад бүтээгдэхүүнээ зардаг тийм байдлыг л яг бий болгох хэрэгтэй. Хяналтын тогтолцоо. Тэгэхээр та бүхний сан дээр бас энэ дээр нэг зүйл байсан л да. Хяналтын камеруудыг бас сайжруулах хэрэгтэй гэсэн санал байсан тий. Та тэн дээр бас тайлбарлахгүй. Лангуунаараа судалж байгаа тохиолдолд камержуулалтын системийг бас их хянах боломжтой. Өөрөөр хэлэх юм бол заавал тэр хүн тэнд татсан үнэн худлааг нэгтгэхгүй тийм хяналтын зохицуулалт байснаас нэгэнт камерын системээр энэ дэлгүүрийн хэдэн цаг үе тамхи татсан бол тэрний камерыг шүүгээд камераар нь хяналт тэрийн бүр одоо илүү бүр хуулийн нөхцөлийг чангаруулад хянах юм бол нэгдсэн камерчлалтын систем бий болгож чадах юм бол энэ дээр бол хяналтыг бас тодорхой хэмжээнд хийх боломжтой. Тэрнээс шууд тамхитлалтыг бол хорих бол хоргийн арга хэмжээ бол эдийн засгийн хувьд ч тэр нийгэм талаас ажилласан үр дүнд хүрэхгүй байна гэдгийг л өнгөрсөн хуулийн хэрэгжилтийн үр дүн харуулад байгаа юм. Бидний хувьд бол тамхины одоо зохистой хяналтыг бол буруу гэж байгаа зүйл биш. Тамхины хэрэглээ буурах ёстой. Энэ нийгэм талаас тэр гэвч үүнийг хянах хяналтын тогтолцоо нь зөв байх хэрэгтэй. Дэд бүтцэн зөв байх хэрэгтэй. Механизм зөв байх хэрэгтэй. Энэ эдийн засаг хэрэглэж байгаа бизнес хэрэглэгч ялангуяа жижиглэн худалдаа хэрэглэгч нарт бол ямар нэгэн дарамтгүйгээр бий болох хэрэгтэй гэдгийг л санал нэгтэйгээр уламжлаад байгаа.
Тийм. Тэрнээс гадна надад нэг хэлэх юм байна. Одоо тамиг урд нь бол ингээд ширхэл зараад идэгсэн шүү дээ. Одоо энэ асуудал бол түүснүүд дээр яригдчихэв. Одоо манай дэлгүүрүүд дээр бол ерөөсөө тийм ширхэл асуудал байхгүй. Угаасаа ширхэл зарддаг байсан л та. Одоо тэгээд энэ түүзэн дээр бол хяналт тавьж байгаа нь ерөөсөө байхгүй. Түүс татвар төлдөггүй. Тэгтэл бид нар бол одоо ингээд дуус нийгэмд хувь нэмрээ оруулаад татвараа төлөө явдаг. Тэгтэл бид нар бол тамиг сарж болохгүй гэсэн хуультай. Түүсэн дээр бол ширхгийн тамхи одоо тэр залуучуудыг жинхэнэ тамхинд оруулж байгаа газар чинь түүснүүд л байна шүү дээ. Одоо тэгтээ энэ тамхины хуулийг шинжилсэн найруулгадаа бол энэ метр 20-ыг алга болгоод 18 нас хүрээгүй хүнд заруулахгүй ширхэлц бас заруулахгүй байх гэсэн тийм саналыг бол хийх хэрэгтэй. Тэгтээ би энэ түүснүүдийн бол үгүйсгэж байгаа юм шиг адилхан л бид нартай адилхан амьдралдаа явж байгаа хүмүүс бид нар ч адилхан зарж болно. Тэгтээ ганцхан яг татвараа төлөх ёстой. Ширхлэхгүй байх хэрэгтэй. Тийм саналыг бас оруулж байна. Өөрөөр хэлэх юм бол та бүхний ярьж байгаа даалд эдийн засаг за нөгөө тэгвэр даалд дарамтыг бас ингэснээр үгүй болгоно л гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Гол нь тэр байна. Тэр даалд эдийн засаг гэдэг нь та бүхний л олж байгаа бол эдийн засгийн эргэлтүүд үсттэй. За яг даалд эдийн засаг гэдэг чинь одоо нөгөө лангуун дороос нууж зараад байна гэдгийг л даалд эдийн засаг бий болоод байна шүү дээ. Тэрийг бол одоо татварт мэдгэдэггүйгээр зарим татвар төлөхгүй. Одоо би түүсэндээ жишээ авч ярьлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо ер нь л зүгээр сайхан ингээд 20-ыг үгүй болгоод 18 нас хүрсэн үндээ заруулахгүй болгоод ширхэл заруулгыг бүр ор тос хориод ширхлийг зарна гэдэг нь өсвөр насны хүүхдүүдийг дэмжиж гинэ л гэсэн үг байхгүй тамиг татах нь. Болгоод тэгээд нийтээр нь ерөөсөө яг уу ингээд зардаг болгоод татварыг авдаг болгоод тэгжил явуул их зүгээр хууль гарах байх таа гэж бодож байна. Түрүүний тэрнийг жишээн дээр нэг худалдагч ярьсан л да. Цагдаа нь орж ирэл торгуулаа төл гэдэг. Торгуулаа төлөөд бид нар тамхиа зарж л байдаг гэж. Тэр цагдаа нар яаж торгодог юм бол? За цагдаа нар бол одоо яадаг л да. Хурааж авдаг. Тамхиг хурааж аваад явцдаг. Тэгээ дууддаг. Дуудахаараа хууль уншуулна. Тэгээд одоо хувь хүн бол хэдэн төгрөг аж ахуйн нэгж болохоор 40 мянган одоо сая төгрөгийн торгуул тий нэлээ явчихдаг байхгүй юу. Тэгээ яг одоо тэгэл бүгд л адилхан амьдрал юм чинь ярилцсан одоо бид нар ийм торгуул төлөх тий. Үнэхээр болцоо байхгүй юм чинь тэгэл нэг арай байгууллагууд 150 200 мянга гэл тий. Хувь эргэн хүмүүс л одоо эдгээр торгуулж ирсэн би сайн мэдэхгүй. Өөрийнхөө аж ахуйн нэгж дээр ярих тул нэг тиймрүү 300 мянга хүртэл торгуулна шүү дээ. 2 саяг бид нар гаргаад хүндээ мөнгө алга. Манай монголчуудын амьдрал тийм баян тансаг байхгүй шүү. Бид нар өдрийнхөө хоолтыг залгуулж байна. Үр хүүхдийн сургалтын төлбөрийг төлж байна. Ажилтнаа цалингийн өгж байна. Нийгмийн даатгалын шимтгэлийн төлж байна. Тэгээд одоо 2 сая төгрөг гаргаад өчтөх юм бэлэн мөнгө үнэхээр байхгүй. Торгуулдаг. За тэгэхээр өнөөдрийн хэлцэгт оролцож байгаа зочид маань тамхины хяналтын тухай хуулийн дээр за нийтлэг тулгамдж байгаа асуудлууд гэх юм бол худалдааны зохицуулах лалтын хууль байхгүй байна. Стандартууд нь цаг үеэс хоцорсон байна. Одоо мөрдөж байгаа 50 гаруй хуулийг 100 гаруй залтууд амьдрал практикт хэрэгжүүлэхэд хүндрэлтэй 3000 худалдаа эрхлэгчдээс ерөөсөн судалгаа тамхины хяналтын тухай хуулийг одоо зааж өөрөөр хэлэх юм бол одоо амьдралд мөрдөгдөж практикт хэрэгжүүлэхэд хүндрэлтэй байна гэсэн ийм саналыг хэлсэн үүднээс энэхүү одоо дугуй ширээний ярилцлагыг хийсэн юм байна. Та бүхэн одоо их саналаа хэн дүгий гэж бодож байна? Магадгүй за эрдэнчим тамхины тухай хууль гэтэл эрдэнчимэг гişүн гэж яриад байна шүү дээ тийм ээ. Магадгүй тамхи худалдаалдаггүй байгууллага аж ахуйнууд тамхи худалдаалах сонирхолтой байна. За тамхи худалдаалт боломжтой боловч одоо хуулиараа 500 м-с дотогш гэхээр тамхи худалдаалах боломжгүй иргэдийн төлөөлөл байна тийм ээ. Одоо яах вэ? Та бүхэн саналаа ер нь хаана өгье гэж бодож байна? За бидний хувьд бол хариулагдах яам дуудаа бол өмнө бас өгч байсан. Одоо бас дахиад өгнөж төлөвлөж байгаа. За мөн түнчлэн улсын хурлд бол бид нэр худалдаа ажилтнуудын танхимаар дамжуулж өгөхөөр болсон байгаа. Ер нь хэрхэн ажиглаж авч байна? Жишээлх юм бол хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны хувьд бол өмнөх шинжилсэн найруулган дээр бол тодруулга асуусан юм билээ. Яамнаас нь саналаа өгөөч гэдэг. Тэгээд тэн дээр бол яам маань өөрөө холбоодоосоо жижиглэн худалдаа эрхлэгчдээс тодорхой саналыг аваагүй болмаас цаашаа бол тодорхой санал бол хөрвүүлээгүй. байна лээ. За дугуй ширээний ярилцлаганд орж ирсэн татварын ерхий газар бусад байгууллагуудын хувьд ч гэсэн тэгээ тухайн үед санал ирж ирсэн. Тэгээд яг энэ бодит нөхцөл байдлыг бол одоо энэ дугуй ширээний уулзалтын дээр харлаа гэдгийг бол онцолж хэлж ирсэн байгаа. Тэгээд бидний энэ хүү санал зөвлөмжүүд бол ялангуяа хууль боловсруулах түвшний хүмүүст бол нэлээд бодиттой мэдээлэл болж очихлоо гэж хүлээж байгаа. Яг одоо ингээд үзэж байгаа үзэгчид маань тамхины одоо хэрэглээ багасч иж гэдэг юм уу?
яагаад одоо ингээд жижиглэн худалдаа эрхлэгчдийг дэмжиж байгаа юм бэ гэж сонирхож болох юм л да. Энэ дээр та бүхэн юу гэж хэлэх хүсэж байна? Яг нь нийгмийн массыг бол жижиглэн худалдаа эрхлэгчид бүрдүүлдэг. Жижиглэн худалдаа эрхлэгчдийн систем бүтц одоо стандарт нь өөрөө сайн байж иж одоо корпорацийн хэмжээнд том хэмжээний бизнесүүд амжилттай явдаг, тэгжээж улс орон хөгждөг гэсэн суурь зарчим байдаг юм байна л да. Тийм учраас жижиглэн худалдаа эрхлэгчдийн төлөөлөл ялангуяа жижиглэн худалдаа эрхлэгчдэд энэ хүн хуулийн зохицуулалт нь одоо сөргөөр нөлөөлөд байгаа юм бол энэ дээр бол тодорхой одоо юу болсон байна, яасан байна гэдгийг бол тодорхой хэмжээнд ярилцах хэрэгтэй болов гэж бодож байна. Таны хувьд ганц юм гэж юу? За санал нэгтэй байна та. За. Тэгээ надад нэмж хэлэх нэг юм бол ийм юм байна. Улсын хурлын гишүүдтэй одоо энэ хууль санаачилж байгаа хүмүүстэй хандж хэлэх гэж байгаа. Одоо ингээд яг энэ тухайн хуулийг гаргахдаа яг тухайн салбарын тэр бизнесийг эрхэлж байгаа тэр үйл ажиллагааг явуулж байгаа хүмүүсээ хилцүүлэг явуулаад тэр хүмүүсийн санал бодлыг аваад тэгээд тэр хуулиндаа тусгаж өгвөл ийм хуурай хууль амжилт гарахгүй хаа гэж би бодож байна. Тэгээд улсын хурлын эрхэм гишүүдээс өсгөх бол тухайн бизнес эрхэлж байгаа тухайн салбарын үйл ажиллагааг явуулж байгаа хүмүүсийн санал бодлыг сайн авч хуулиа гаргаж гараа л гэж хэлнэ. Бидний ярилцааг ерөнхийдөө өндөрлж чинь та бүхэн бас юу хийхийг хүсэж байна? Магадгүй би асуулгүй өнгөрцөн байж магадгүй. Тэгэхээр бидний хэлж байгаа гол зүйл нь бол нэгдүгээр бизнес эрхлэгчдийнхаа үзэл бодлыг, бодит нөхцөл байдлыг харааж, хоёрдугаар энэ тамхины хяналтын тухай хууль нь хэрэг бодитын газар дээр хэрэгжилт нь хэр байгаа юм бэ? Зорилгоо биелүүлж гинэ гэдгийг та бүхэн бас нэг харж үзээч. За гуравдугаарт нь бол олон улсад ямар туршлага байдаг юм бэ? Манайх шиг хөгжиж байгаа орнууд ямар байдлаар энэ зохистой хяналтыг нэвтрүүлсэн байдаг юм бэ гэдгийг судалсны үндсэн дээр энэ хуулийг одоо сайжруулаач. Хууль өөрчлөлт болно. Гэхдээ сайн талаас нь өөрчлөж гэж хэлмээр байна л да. За Central Express-ийн менежерийн хувьд тэр магадгүй та бүхэн тамхи зардггүй тийм ээ. Тэр хэрэглэгчд орж та бүхэн хэрэг тамхи суудаг бол бидний өнөөдөр хилцүүлэхт та дүгнэж хэлэх юм бол юу хэлхийг хүсэж байна? Ер нь өмнө манай хоёр хүн бас хэлсэн. Хүмүүс яг өргөн хэрэглээний бараанд нь багтж байгаа учраас дэлгүүрээр ороод гараад идэх уух юм а ч юм уу тий авахта тамхиг цуг авахыг хүсэж байна. Бид нар зарж чадахгүй манад зардггүй гэж хэлээд гаргаж байгаа мэдээж тий. Тэгээд мэдээж юг тамхиг зарахыг хүсэж байгаа учраас энэ хууль хяналтандаа эргэж анхаарч үзээчээл гэж хүсэж байна. За тэгэхээр эдгээр хүмүүс маань 3 өдөр хийсэн дугуй ширээнийхаа ярилцлага дээр за нэгдсэн зөвлөмжийг гаргаад холбоотой хаалбарынхаа тус хургуулсан байгаа, улсын хуралд хургуулсан байгаа. За тэн дээр бизнесийн орчин дахь нөлөөллийн тамхины хяналтын тухай хууль нь яаж нөлөөлж байгаа юм бэ гэдэг дээр дүгнэлтээ хийгээд хяналтын тогтолцоон дээр шийдэл бас хэлсэн байгаа тийм ээ. Тамхины хэрэглээг бууруулахдаа шууд хориглох бус аргачлал механизмыг өөрчлөлт хийх хэрэгтэй байна. За тамхины хяналтын зөв дэд бүтцийг бий болгох хэрэгтэй байна. Өөрийн орны онцлог тулгуурлан бусад орны туршлагыг үе шаттайгаар нэвтрүүлэх шаардлагатай байна гэдэг ийм саналыг хэлсэн байгаа. За мөн за тамхины худалдаан дээр хяналт тавь насанд хүрсэн иргэддээ иргэний үндэхийг шалгах замаар тусгайлсан карт ашиглая. За мөн хяналтын одоо камержуулалтыг хий. За ингэснээр насны хүрээгүй хүмүүсийн тамхи авах боломжийг хязгаарлаад эрүүл нээлттэй эдийн засгийг бий болгоно гэж үзсэн байгаа. За ер нь бол нийтлэг тулгамдж байгаа асуудал гэх юм бол худалдааны зохицуулалтын хуульгүй стандартууд нь цаг үеэс хоцорсон гэдгийг эдгээр хүмүүс хэлсэн байна. За мөн шинээр одоо батлах гэж байгаа тамхины тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахдаа бидний саналыг сонсооч гэдэг ийм зүйлийг бас одоо жижиг дунд бизнес эрхлэгчид бас хэлж байгаа юм байна гэдгийг бас энэ хэлэлцүүлэхээ төгсгөлд хэлье. Мэдээж хэрэг тамхины хяналтын тухай хууль тодорхой хэмжээнд үр дүнгөө өгч байгаа боловч эргээд энэ далд эдийн засаг худалдаа бизнес эрхлэгчдэд давхар дарамт үзүүлж байгаа гэдгийг бас сайн анхаараач гэдэг зүйлийг бас хэлэлцүүлэгт оролцсон зочид маань хэллээ. За хэлэлцүүлэгт Монголын хүнсний худалдаа эрхлэгчдийн нэгдсэн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Ган Чимэг, за Монголын жижиглэн худалдаа дэмжигчдийн холбооны гүйцэтгэх захирал Чулуунбаатар, Central Express компани менежер Солонгоноор ажиллалаа. Та бүхэнд их баярлалаа.